Сайн байцгаана уу их хүмүүсчтэй. Зүрхэнд мөнхөрсөн аялалгүй нэвтрүүлгийн маань ээлж дугаар 5 хүндээ хүрэхэд бэлэн боллоо. Энэ удаа бид ээжийн тухай сайхан дуунуудыг та бүхэнтэйгээ хамтдаа сонсож, эхийн сэтгэлийн ариун нандин хайр байлэл зүрхэн бүвэлэх болно. Ээжийн тухай дуул бол цаг үе бүрийн хөгжмийн зохиолч Яруу Найр гэж дуучид хөгжмийн уран бүтээлчдийн хамгийн гол бас хэд болж ингэж ирсэн. Тэгээд энэ бас нэвтрүүлэг маань ээжийн тухай бүтээлүүдээр одоо та бүхэндээ манай хүрч байгаа ч гэсэн бас их дуучилтаа гэж бодож байна. Монголын ард түмний сэтгэлгээний хамгийн том хүндтэй нимжин хайр гэрэлтүүлсэн байр суурийг эзэлж байдаг их сэтгэв бол ээжийн тухай сэтгэв, эхийн сэтгэв. Тэмч учраас монголчууд их орон гэж ярьдаг. Тэмч учраас их хэл гэж ярьдаг. Тэмч учраас их гэдэг үг, ижээ гэдэг алдарт монголчуудын хайр, хүндэтгэл, бишрэл цөм шингэсэн байдаг. Уран бүтээлчд ч гэсэн ээжийн тухай дуу, эхийн тухай дуу гэдэг энэ сэтгвдэр бол өөрсдийнхөө авьяас, хайр, нинж, нэгүүлсэл бүхнийг шингээдэг гэж боддгийм. Тэгээд өнөөдрийн зүрхэнд мөнхөрсөн аялалгүй маань ээжийн тухай энэ сайхан дугаарынхаа эхэнд нэг сонирхолтой сайхан түүхтэй дууг сонсох гэж байна. Энэ бол Ишгэн хүүгийн үг, Ням сайхны ая, Миний ээж гэдэг дуу байгаа юм. Та бүхэн бол алтан дэлхийд үрийн бүвэтэй хамт заяасан, ангир уурган, шимүүлэн өсгөсөн, буянтай төрсөн гэд хэлэхээр зэрэг зүрхэнд чинь яг энэ сайхан дуу ихшгэлнэ. Одоо хүүхд ахуйцгаад энэ дуу их дэлгэрчээсэн тийм дуустай. Бид нар бол сургалтын наад томлогийн үндэслэл. Тэгээл энэ тэнд одоо аялал экскурс гээл хүүхд хөхн амандаа чихэр шивлэгдэг ийм дуунуудын нэг байсан. Энэ дууны зохиогчдыг бол бид нар хараах нь өгөхгүй юм шиг лээ. Тэгэхээр шүлгийн нь бол Ишгэн хүү Жанцангийн Ишгэн хүү гэж барилгач нь мэрэгчлээ Монгол улсын хөдөлмөрийн баатар ийм одоо бичиж байсан. Гайхалтай гэх юм бол амьдрал туршлагаа баг ээжтэй зориулж нэг сайхан шүлэг өгсөн. Энэ сайхан шүлэг нь Монголын ард түмний дуулах дуртай дуу болж зүрхэнд мөхөрсөн байгаа юм. Тий. Тэгэхэд аялгуугийн болохоор Ням сайхан ядамд орж ийн Ням сайхан гэдэг юм өгсөн. Гэтэл яг Ням сайхан гэдэг тэр хүний тухай өнөөдөр бид нар өнөөдөр хүртэл сурглаад судлаад байгаа юм. Яг ог нэрээс нь цаашаа тэгээд нэг жижигэн дурсамж хүмүүсийн үл мэдэх энэ нэг дурсамжуудыг л олж чадлаа. Зүрх сэтгэлд хүрсэн сайхан аялалгүй гүшгийг тэр шүлэг найргийг бүтээсэн тэр хүмүүс ийм игэл ард түмний дунд ингэж ажиллаж амьдэрч жишээ нь одоо Ишгэн хүүгээр төсөөлөд бодоход 66 он зөвлөлөд болсод барилгын техник мэрэгчлийн сургуулийг суралцж төгсч ирсэн. 74 онд гэтэл тухайн үед юм ирсэж ирсэлээ. Бүгд найрамд Монгол ард улсын хөдөлмөрийн баатар цолыг хүчин итгэн насанда төгсч ирсэн. 36-атай та хөдөлмөрийн баатар болж ирсэн. Хөдөлмөрийн баатар болж ирсэн. Ийм эгэлд сайхан хүн. Аа тэгээд Ишгэн хүүгэн одоо өдөрдсөн бригад, төлөвчний бригад бол гоё комбинат тэгээд засгийн газрын ордны өргөтгөл цаашлах юм бол улсын циркийн барилгууд тэгээд улс их орны тухайн үеийн гол гол бүтээн байгуулалт дээр ингээд ажиллаж ирсэн. Маш олон одоо энэ ажил үйлсийн хүмүүс төр хөдөлмөр алтрын яриад бол дуусахгүй. Ийм сайхан хүмүүс бол чөлөөт цаг тэгээд өөрийнхөө төр уран сайхны ертөнцийг илэрхийлэх тэр тийм төвшөнд бас энэ нөр их ажлыг хааж өгөр гэж бүтээж тойрож явсан гэж бодохоор бол энэ урлаг уран сайхны тэр одоо илэрхийлэл нийгмийн зүгээсээ, хувь хүний зүгээсээ ямар хүчтэй бас түүнд хандах монгол хүний зүрх сэтгэл бас ямар их хүчтэй байсан бэ гэж ингэж бодож байна. Тэгэд энэ дуу бол 1988 онд Монгол Улсын авиач хүчин Вандангуа дуулж энэ Монголын радиогийн алтан цан өнгөрөхд
бичүүлсэн байдаг. 88 онд бичүүлэхээс өмнө 82 3 оны үед бол энэ найран дээр бис одолж сонсож байсан ийм дуу гэж байгаа байхгүй. 88 онд Вандан Гавьяат дуулж бичүүлж байх тэр үед бол миний хувьд айл эрт энэ бүр мэддэг болсон байсан. За тэгэхээр энэ мэддэг болсон байсан шалтгаан нь юу гэхээр бас нөгөө өмнө хүүхдийн ордны хүмүүсд бас дуулжсэн. Тодруулж хэлбэл манай гурван урна гэж одоо нэрлэгддэг. Нэг нь бол Ичтүү гурван урна. Нийт мань бас дуулж олон төрөж ирсэн байна. Одоо ингээд бодглохоор зэрэг энэ 1966-аас 1990 он хүртэлх барилгын салбарын түүх, за тэр дундаа тухайн онуудад баригдчихсэн Улаанбаатар хотын голлох бүтээн байгуулалтын бараг 60-70% нь энэ Ишгэн хүүгийн нэр дурсагдж байдгийн байлээ. Тэгээд дөнгөж 36-ах насандаа хөдөлмөрийн баатар болж ажил мэргэжлийн талбарт ч тэр одтой ялалцаж явсан энэ хүн маань яг л одоо монголчуудын зүрх сэтгэлд нэг ээжийнхээ ачийг хариулах юмсан, ээждээ хайртай гэдэг сэтгэлээ илэрхийлэх юмсан, ээждээ зориулж нэг дуу зохиох юмсан гэдэг үзэл бол байнга байгаад идэх шүү дээ, тий. Тэгээд тэр хүсэл мөрөөдөлтөө бас хүрсэн үе юм да гэж би бодсон. Энэ бүтээлийг дуулахаар холоос зочин ирсэн. Сэргэн дуулж байгаа зочин маань Өвөр Монголын өрдөн цэсх орны Улаан хатгатын Огнот хошууны улаан мөчр чуулгын дуучин уянг маань энэ дууг дуулж зүрхэнд мөхрсөн аялгау нэвтрүүлэгт орохоор холоос хөрлцөн ирсэн юм а. Жанцангийн ишгэн хүүгийн шүлэг, Нямсайхны ай, миний ээж гэдэг дууг дуучин Монгол улсын гавьяач үжигчин Вандангийн дуулснаар, мөн Сэргэн дуулсан уянгийнхаа дуулснаар хөтөлөө эхлээд сонсцгаая. За яг л тэр сонсч байсан үе 80-аад оны үеийн тэр дурсан сэтэрчээ бандан дуучин дээр ятгатай их энгийн сайхан чинь ерөөсө тэр энгийн тэр дуулалтаараа л хүмүүсийн зүрхэнд мөнхөрсөн тэр хүний тийм хайрыг татахаар тийм аялгуутаа тийм халуун дулаахан. Тэгээ ер нь юм байдаг шиг байна. Ардын дуу бас тийм шүү дээ. Их энгийн. Тийм учраас тэр энгийн бүтээлийг хийж ийж тэр энгийн бүхэн л илүү их тийм сайн бүтээл гэдэг болов. Тийм байж ийж бас ийм урт удаан хугацаанд хүмүүсийн зүрх сэтгэлд хонгошч үлднэц дээ. Ер нь нэг үнэн байх хэрэгтэй юм шиг байна. Тийм ээ их үнэн үгтэй хамгийн сайхан шүлгийг энгийн үгээр бичиж хамгийн бүх варыг энгийн шавраар оруулдаг гэж байна. Тийм яг тэрнтэй л адилхан. Ийм л үтэл энэ манай улаан мөчрийн дуучин Өвөр Монголын өвөртөөс орноос үлдсэж ирсэн зочин дуучин маань сайхан дуулсан байна да. Хөгжмийн найруулгын тал дээр ч гэсэн маш сайн ажилласан байна шүү. Хаан ямар хүн хийсэн юм бол бүгс зориуд одоо баяр хүргэх хэрэгтэй л дээ. Энэ хүмүүсийн бүтээлийг тийм өөр юм шиг ингэж бодож тэгж өөрийнхөө үнэтэй цаг хугацаа, өөрийнхөө эрдэм мэдлэг, өөрийнхөө аяас билгийг ингэж зориулж дуулж байгаа хүнийг
ийм сайхан бүтээл тойрвж хүмүүст хүргэх хүртэл тэр замын засч өгнө гэдэг үл сайхан буянтай ажил та. Сайн ажил болсон байна. Сайхан дуулсан байна. Сайн эргээд энэ миний ээж дууг ийм байдлаар нь сонсож байгаадаа сонсогчийн хувьд баяртай сайхан байна. Ерөн манай зүрхэнд мөнхөрсөн аялгау нэвтрүүлэг маань олон сайхан дуучдын шинээр сэргэн дуулж байгаа залуу уран бүтээлчдийнхээ бас олон сайхан нэрд гарсан дуучдынхаа энэ хуучны дуунуудыг сэргээж дуулж байгаагаар нь урлагт хандж байгаа өөрийн хандлага, урд үеийн санан дурсаж хүндэтгэж байгаа хүндэтгэлийг бол илүү их олж хардаг. Тэгэхээр манай зүрхэнд мөнхөрсөн аялгау нэвтрүүлэг маань зүгээр нэг одоо хөгжмийн нэвтрүүлэг, хөгжмийн урлагийн түүхийн тухайн нэвтрүүлэг төдийгүй соёлын өвийг хадгалж хамгаалж байгаа энэ 3 цагийн залгамж холбоог бэхжүүлэхийн тулд хийж байгаа бас нэг Монголын үндэсний телевизийн урдаа барих контентуудын нэг болсон юм байна да гэж өнөөдөр одоо өвөр Монголоос дууч ирээд дуулахад дотроо бодоод баяртай сууж байна шүү дээ. Тийм. Мини.
сайхан байна. Сайхан дурсамж хөглөж миний ээж дуугар энэ нэвтрүүлэг маань эхэллээ. Одоо харин дахиад ээжийн тухайн нэгэн сайхан дуу бас л зүрхэнд мөнхөрсөн аялгау. Зүрхэнд мөнхөрсөн аялгау аялгауны төрөнд бүх хүмүүсийн мөрөөдөж дуулдаг, уйлж дуулдаг, хайлж дуулдаг, хайрлаж дуулдаг, залбирч дуулдаг нэгэн дуу бол Төрийн шагналт Пүрүжүйн Пүрүсрэнгийн шүлэг Нянгарын аялгау эхийн тухай дуу. Алган дээрээ бөмбөрүүлсэн, айлын хооронд үрсэн, азай буурл ээжийнхээ ачи яаж хариулнаа гэж Монгол хүн бүхний зүрхэнд бөмбөрч байдаг тэр аялгау. 1970 онд Хөдөлмөрийн Баатар Ардын жүжигчин Бартуугийн Зангадгуу маань Монголын радиогийн алтан цаг өнгөрөлт бичүүлж байсан юм байна. Ээжийн тухай дууны тэргүй игнэн энэ бүтээл явдаг. Ардын эмшгэл гэж хүмүүсийн зүрх сэтгэлд нь хандсан. Үнэхээр одоо зүрхэн хөнгөрсөн аялал бол та. Өчмийн зохиолч Шугцмаагийн Нянгар гэхэр бол олон сайхан бүтээлтэй. Эхийн тухай дуу аа. За тэгээд төвшин жаргал яруу найрагчтай хамтраад хийсэн. Өнгийн эцэг хийгээд хүүээлэгэсээр гэдэг. Энэ бас Нянгар багшийн дуу л да. Нянгар багш гэж хэлдэг юм чинь намаа багшийн сургуульд орж ирж байхад үлээвэр хөгжмийн багш байсан. Манай Монголын уртай барьдах барих одоо тухай улсын филармони симфон найрал хөгжим нэгдсэн тэр цаг үеэс л уртай барих уулзсан бүрээ буюу одоо альтернист ийм байсан да. Тэгээд их сайхан тийм сэтгэлтэй, сайхан хүнтэй тийм хөгшин залуу гэхгүй үеийн гэхгүй бүхнтэй нь одоо үеийн хүмүүс шиг тийм нэг л сайхан харилцаатай юм байсан да. Манай Пүрүжүйн Пүрүсрэнгийн бол манайхан Бангар Пүүжэ Ахал гэлтэй гэдэг. Тий. Ер нь бол маш уянгатай хүн. Тий. Тий, онгод та уянгатай 1963 онд Пүрүсрэнгийн анхны ном хэвлэгдэхэд Баян онгорын Чэл Хамсрэнгийн бол бүр ингээ уулга алдаа хэлчихсэн байна. За манай Баа цагаанаас Монголын орчин цагийн уран зохиолын түүхэнд за настагаас би залуугаас энэ хүүхэд бид хоёрын нэр л үлдэндэ гэж ерөөсө дөнгөж анхны номыг нь хэвлэгдээд л тэгж алгаан ташиж бүр биширч хүлээж авчихсан хөрмөрийн Хамсрэнгийн шүү дээ. Ихтэйлийн даваа гэдээ гайхамшигт тийм ээ. За тэгэл үдийн нар өндөр танил хорвоо гэдэг номоо дараа төрийн шагнал авсан. Цөөхөн хитэн дуутай. Гэхдээ цөөхөн хитэн дуу нь ерөөсөө мастер. Одоо миний ээж тэмээ чинь тий. Шинэ жилийн нөгөө цас тайгуудаа амжилттай шиг цайл эднэр чинь бүгдээрээ пүрсүр ахих. Тий. Тэгээд яг ийм амьдрал мэддэг ийм гоё хүн. Би пүрсүр ахад зориулж тэр бацаанд очиод шүлэгчийн нутаг гэдэг шүлэг хүчжээсэн. Очиод өрөөсөө шууд л дурсагдтгийм байлээ. Тэгээд сумын төв нэм ято шиг дөрвөлжин цагаан байшингуудтэй. Одоо нэг 20 жилийн өмнө очиод тэгэл би бүр бодож байгаа юм чи яг энэ нутагт ингээд нөгөө гайхалтай профессор ах маань төрөөд яг энэ тэнгэрийн дор ингэж оддгийг хар зогсоод яг энэ талаас онгодоо болоод яг энэ нутагт бүтээлүүдээ яаж үчиг тухай тэр сэтгэл дотор нь ямар гоё уянга их шиг хөвжөөсөн юм бол гэ. Тэгээ яг энэ сарыг үлмэлдэж зогсоод шүлгэн битсэн байхтай гэж тэгж их сэтгэл хөдлөж шүлэг үчижээсээ надад их сайхан санагдтыг. Тэгээд өнөөдөр эхийн тухай дуу болвол баг ардын дуутай андуурагдано. Тий ардын дуу болтлоо хүм бүхний аманд дуулагдсан. Ээжигээ дурсах болгондоо ээжийнхээ ачийг яаж хариулнаа гэж бодох болгондоо энэ дууны аялгау орж ирж байдаг. Цээжинд нэг зангирсан мэдрэмж төрүүлж, нэг их хайр цэлмүүлж, нэг их уйлмарч юм шиг, дуулмарч юм шиг тийм сайхан үедээ дуулж байдаг. Эргүүл дуулдаг согтуучд тул. Ийм дуу. Тэгээд энэ сайхан дууг бол нийслэлийн Улаанбаатар чуулгын гоцлооч аяач үтгэжэн ган зориг болвол сэргээж дуулсан. Анх бол одоо зангад Ардын жүжигч хөдөлмөрийн Баатар зангад байнд дууснаас одоо сонсоод дараа нь ган зориг гавьяатийнхаа сэргээнд дууснаар бүгдээрээ сонсцгоё.
шинжүүдээ. Энэ сайхан дуу одоо хоёр дуучнаар бол хязгаарлагдахгүй шүү дээ. Ер нь бол. Гэхдээ энэ дээр бол маш сайхан дуулжээ манай ган зэрэг. Тэгэд хангард найрал тоглосон ба шүү дээ. Хамтдаа одоо хөгжимчтийн энэ ур чадвар тэр илэрхийлж байгаа энэ ямар ч мундаг ингэж сайхан нийц. Их сайхан болсон байна да. Энэ зохиолчийн өөрийнх нь яг нэг бичлэг найрлж болог дээр үндсэн найрлж байгаа юм. Өөрөөр хэлбэл симфон найрлал хөгжмийн өдөр дуурыг өдөр дуураас хараад шууд хэвлийн найрлал хөгжим рүү хөрвүүлж буулгасан гэсэн үг. Энэ ямар сайхан дуучин, ямар сайхан хөгжимч, ямар ч сайхан бүтээл үү гэдэг бодол байнга төрж байгаа. Нянгар гэдэг хөгжмийн зохиолчийн ертөнц бол гахалтай ертөнц. Одоо хүртэл энэ зүрхэнд мөнхөрсөн аялалгыг бүр нэг үндэс төрх хаврын ханшаар тэжээж тэтгэж дуулна гэдэг бол гахалтай. Тэгэхээр энэ хүн бол ямар амьдрал туулж, яаж явж энэ хөгжмийг бичсэн бол гэдэг бодол яг төрхий зайлшгүй. 1938 онд Ховдод төрсэн хүн байдаг. Тэгээд бас хүүхд тахуу цагаас 10 настай бас одоо аавасаа өсөмжрөөд ээж тэгээ үлдээд энэ хоёр дүүгийн хамт. Дараа нь Улаанбаатар хотод шилжиж орч ирээд амьдралын хөтөө хөтөө үзэж тулсан хүмүүс гэж ингэж ярьдаг. Тэгээд эндээс бол одоо ээж нь бол дүүтэй дүүнэртэй хамт одоо өсөхийн тулд бас их одоо тэгж хичээж зов зүтэрч явж байсан. Ээжийн тухай сайхан мэтэл хийх тийм өрөөдөл донд явсан мэдээж уран бүтээлч юм учраас ингээ Бирваага бол симфон найрал хөгжмийн бүрэлдэхүүнд ажилд оруулж өгсөн. Ер нь цэргийн хөгжмөөр өмнө явж байж байгаа. Тэгээ симфон найрал хөгжмөөс 57 оноос эхлээд 1985 оны хүртэл хугацаанд тасралтгүй 33 жил. Сах юм тий. Авьяастай хүн, авьяастай хүнд их том ертөнцийн хаалга нээж өгсөн түүх байж штэ давхар. Ямар өгш. Өрөвшүлэг оролдоно. Энэ миний юу эхийн тухай дуу гэдэг энэ дуун дээр эхлээд өөрөө шүлгийг битсэн байна. Тэгээд хөрөвсрөнгөө зүйлхтэр хөрөвсрөнгөө бол шүлгийн яг тэр шүлгийнхэн бүтц завхраар шинээр бичиж өгчтэй. Шинжилж бичиж гаргаж. Тэгээд аялгаан дээр шүлгүүч нь гэдэг үү? Бас нарийн мэдрэмж, нарийн мэдрэмж тийм ээ. Тийм. Хөгжмийн зохиолч Унчгийн жаргал сайхан Гавьяатын. Соёл өрөлдөн хамтлагт байх дээр 81 онд хүний сэтгэл зов хочргоо гэдэг дууны шүлгийг бол мянгар өшөөрөөч. Тэр. Ер нь их тийм сонирхолтой юм л дээ. Симфон найрал хөгжмөнд ажиллаж байх дээр намсраа жоогоо бүтээл байдаг. Гой гурван сайхан гэдэг симфон зурглал. За энэ зурглалд тэр алтуурны гоцлын тэр нарийн бүтээн дууд уулаач байгаа юм шиг. Энэ илэрхийллүүдийг одоо ингэж яг тэр Монгол сэтгэлгээг ингэж гаргаж ирээд. Тэр техникийг бас гоцлж хөгжмцэн байдаг тийм. Тэр бол урд өмнө нь бол энэ өгүүлсэн бүрээд тэр тийм техникүүд одоо гарч ирэх боломжтой байсан үгүй бол юм сайд. Ер нь 94 онд би хөгжмөгшин коллеж төгсөөд тэгээд соёл урлагийн сургуулийн хөгжмийн зохиол судлаачийн ангид шалгалт өгөөд ороод байжсэн. Тэгээд аав маань эргэж ирээд намайг. Тэгээд явах дээр манай нутгаас ч одоо долгорын Пашка төвшин жаргал гэдэг төрөнд орсон. Яруу найрч. Тэр хоёртаа уулзаад ингээд явж явах дээр нянгар багш та таарсан байна. Тэгээд танаа хүү юм байна. Ингээд ингэж төгссөн гэдэг ингээд аут миний тухай ингээд ярьж. Тэгэд их сайхан баяртай ирсэн. Манай ороо ирээд тэгэд надад нэг үг хэлжсэн. Юу гэхээр одоо хөгжмийн зохиолч болоод ингээд том бүтээл янз бүрийн юмуд хийж болно. Тэний хааж байгаа юм ямар гэдэг хүн шиг ээжээ гэж уулга алдах зайнд бодогдож аялагддаг. Тэр тийм бүтээл хийгэрэй гэж захижсэн санагдаж шүү дээ. Ямар гоё юм те. Тэр энэ бол айхтар захиас л да. Танд аав тань загсан захаас байна. Яг ингэсэн чинь би бас пүрүсүрэн
яруу найрагчтай холбоотой нэг дурсамж бас миний дотор ингээ ороод ирчих яс. Би Америкт байсан. Тэр үед профессор ах маань би энэ чилэрхүү гэртээ хэвтэрт ингээ тасруулдаг байла. Тэгээд би Америкаас нэг удаа утсаар ярьж байна. Санна штэ. Тэгээд санаад профессор аха би энэ сайн уу? Би одоо ингээ Монгол явах гэж байна. Танд одоо Америкаас захих эм тариа юу вэ гэд навчаагч тэр хоёр руу гэр рүү залгаад гэсэн. Өө ах нь одоо ингээ хөвтөж байна. Миний хүү зүгээр чи сайн яваад хүрээд ир гэд те. Тэгснээ надад хэлсэн өгөн штэ. Тэрнээс хойш бид хоёр тэгээд уулзаж чадлагүй хоёлаа хоёр газар ижгаад ингээ өнгөрсөн л дээ. Тэгэхэд надад загсан захаас нь миний хүү үзгээн л битээ тавиар хэч. Одоо ингээд аль байжл болоод л ингээд сүрхий хүн оргилдоол ингээд явж ах тэр чөлөөндөө би ингээд нэг хаяа нэг далавчаа зөөх цаг ирэн шүү дээ. Тэгэхэд ингээд профессор ахын тэр үг надад сэтгэл цайлгаж санагддаг шүү дээ. Миний хүү үзгээн л битээ тавиарэ гэдэг үг. Тэр аавын тань ээжгээ дуудагдах чөлөөнд дурсагдах дуутаа агараа гэдэг хоёр дурсамжийг өнөөдөр ихийн тухай дуу маань бид хоёрт ингээд сануулчлаа шүү дээ. Oh.
Ээжийн бүвэнд дөө. Хорвоо дэлхийд сонссон ээжийн бүвэн анхны дуу. Хонгор зүрхийг уйраасан ээлийн цагаан уйхан дуу. Ээжийн бүвэн энэл дуу. Их шиг надад хайрлсан энэл миний дуулах дуу. Ээжийн бүвэн дөө. За яг бидний үеийнхний нийтээрэн дуулж исэн дуу. Энэ бол цамбын зоригт сайхны үг тараагийн аялгуу. Ээжийн бүвэн дуу гэдэг сайхан дуу. Өчмийн зөвхөрч тараа багш бол бас лутхан шүү дээ. Страто өчмийн урлагт үгтэй хувь нэмэр оруулсан 90 оны ихэр варете чуулга гэж яхад донод найруулагч манай тараа өдөр тач өчмийн зөвхөрч энэ төр хамтдаа тэр варете чуулгын страсифон найруулагч юм гэдгийг одоо утгаар нь байгуулж үзүүлж хэлсэн шүү дээ. Сүүлд мөн энэ цэргийн дуучгийн эдвэн чуулгад бас энэ pop orchestra-ийг бол яг цэргийн урлагийн байгууллагад бас ингэж бүтээж өгч байсан. Тэгэхэд одоо бас тараа хөгжмийн зохиолч юм ааш үнтэй хувь нэмэр бол энэ их байгаад байгаа юм байна. 81 онд зохиогдсон дуу юм байна лээ. Өөрөөрлөвл хөгжмийн зохиолч тараа багшиг тэр Свердловскт сурч авах үед хамрагдаж байгаа. Тухайн үе дээр бол энэ 11 сарын 26-ныг бол хойно суралцж байгаа оюутнууд Халахын баяр гэж нэрлэдэг. Яг хэлэх юм баяр тий. Тэр өдрөө бол анхудаа дуулагдж ирсэн гэж байгаа. Тэгээд дуулах дээр одоо энэ Улаанбаатар театрын найруулагч өндөр гэж алдарсан манай урнаа. Урнаа. Уг нь бол тухайн үед дуучнаар биш хийлч чир суралцж байсан шүү дээ тий. Свердловский оюутнуудын бүтээл шүү дээ ерөөсөө анхных нь. Одоо тэндээс бол олон цайхан дуу төрсний нэг нь бол энэ ээжийн бүвэн дуу. Тэгэд энэ үе дээрээ бол ер нь тараахын өөрийнх нь шүлэг байсан гэж байна. Энэ ч бас яг төрсөн цаг нь тэр үеийн гэрчтэй дуу шүү дээ. Тэгээ манай Монголын үндэсний олон нийтийн радиогийн хөгжмийн редакцийн удаахынж исэн хөгжмийн судлаач, хөгжмийн зохиолч олон сайхан дуутай ээжтэй би очлоо доо юм гэдэг ч юм. Энэ дуутай энэ Аргачаагийн Ганбаатар. Ах бол яг энэ дууны гэрчин юм байл. За. Тэгээд тухайн үед одоо дараах бол ингэ гитар товолж яажгаад энэ дуу зохиож хэлсэн гэж тий. Ингиж одоо бүр дурсамж ингэж үлдсэн байна. Харин хожуу бол энэ үйлдвэрчний төв зөвлөлийн ордонд тараах ажиллаж ах үе дээрээ 87 онд. Энэ цамбын зоригт сайхан гэж Монголын радиогийн хөгжмийн нэвтрүүлэг өрн сайхны эрдэмтэд бас байсан да. Тэг яруу нэ олон сайхан дуутаа. Энэ зоригт сайхан найрагчаар шүлгийг янзлуулаад тэгэд одоо бичүүлж байсан гэж одоо ийм баримт үлдсэн байна. Энэ дууг бол нөгөө гавьяч үжигчин чулуун хүү ба маань охин мөнгө чулуун тий. Хөөхтэй ордны дууны дуулангийн сурагч мөнгө чулуун гэдэг ингээ цагаан парчтай гарч ирээд телевизээр гардаг гэсэн тий. Бид нар их сайн мэднэ. Одоо ястаа хаан дуулж явдаг болтой гэж бодогдтой шүү дээ тий. Мөнгө чулууны одоо дуулснаар Монголын яраад өгнө алтан цаг өнгөрөхт үлдсэн ийм сайхан мэдээллийг өнөөдөр дуучин соёлын төрөүний ажилд утган чимэг дуулж манай нэвтрүүлэгт оролцож байгаа юм байна. Ингээд хоёр дуучныхаа дуусыг сонсъё ба. Дэлхийд сонсон ээжийн бүвэн анхны дуу. Онгор зүрхийг уйраасан ээлийн цагаан уйхан дуу. Хайртай чи усны урлаг болсооч
сайхан шүлэгтэй тийм үү? Өө сайхан шүлэг. Энэ орчлонгийн сайхан хүүхнүүд, цэнхрийн голоор нутагтай аав ээж минь, хүүн ээж, үр минь, хайр минь гэдэг олон сайхан дууны шүлэг өгсөн. Цамбын зоригт сайхан бол дууны шүлэг бүхнэн хүмүүсээ сэтгэл хүрсэн энгийн сайхан үгээр бичигддэг. Тэгээд надад бас энэ зоригт сайхан яруу наригчаас үлдсэн дурсамж байна. Яг энэ шүлгэн дээр энэ ээжийн бүвэн энэ дуу их шиг надад таарилсан гэж те. Энэ дууны шүлэг тухайн үед бүх хүний зүрх сэтгэлийг эзэмдэжсэний нэг жишээ нь над дээр байна. Би яг энэ хүний энэ их шиг хайрлсан гэдэг үгийг өөрийнхөө ээждээ зориулсан шүлгэнд бүр ингээд тэр чигт нь ингээд аах хийсэн. Аа за. Хорват би мэдлэгтэй бүвэн дуу нэмсэн хонгорхон ээжийн минь наддаа уянгийн бүвэ дуулсан эгэл заяаг минь тэтгэж их шиг хайрлсан болохоор нь ээжийн бүвэг шүтэж дуулж л явахын учиртай би гэт. Аа ямар сайн. Тий. Миний бас л анхны шүтгүүд бас л яг ээждээ зориулж бичсэн миний бүр одоо утга цохолд орох хаалга үүдийг минь нээсэн шүлэг байхгүй. Нэхийн тухайн мөчлөг гэдэг шүлгийг би хамгийн анх бичээд сургуулийн ханы сонинд тавиад сургуулийн ханы сонинд тавьсан шүлэг маань тэр ханы сонины уралдаанд төрүүлээд ханы сонины уралдаанд төрүүлсэн багийг Өвөрхангай аймгийн хөдөлмөрийн төлөө сонин дээр бүтээлнийг гаргаад тэгээд тэндээс одоо бүр анх миний одоо утга цохолд орох үү таалгыг нээхэд бол энэ шүлэг надад их нэмэр болсон. Тэгэхээр энэ шүлгийг бичүүлэх нэг онгот нь бол энэ цамбын зоригт сайхан гэдэг хүний хорвоо дэлхийд сонссон ээжийн бүвийн анхны дуу хонгор зүрхийг уяраасан ээлийн цагаан уяхан дуу тэр их шиг хайрлсан гэдэг үг. Тэгэхээр энэ дурсамж бол бас л их олон хүний зүрхэнд мөнхөрсөн аялалгүй болохынх нь том шалтгаан юм байна да гэж бодогдсон шүү дээ. Цагаан лоо студ гэдэг байж байгаа. Энэ студид ирсэн буу бүхний тэр шүлгийг дуучин ирээд болж байна, болохгүй байна. Бүгдийг л хүний өөр ингэхгүй ингэж одоо янзалж өгөөл. За зөрг цахан найрагчийн гараар орж редакц хийдэггүй дуу их ховор хаа. Ховор. Бүр тэр томчуулын шүлгийг ч одоо янзалж л байсан. Хүмүүс зохиолч шаруу багш. Тэгэл чин зөрөг багш өтер чинь. Өөрснөхөө бүх тэр одоо шүлгийн өвгөө хилэгдээд байгаа янз бүрийн зөргөөгдүүд гэж оруулж ирэл. Монголын радиод 20 гаруй жил тий 20 гаруй жил энэ радиогийн хөгжмийн редакцад ажилласан хүн гэхээр ямар их шигтэй, ямар гоё цалигсан авьяастай хүн байсан бэ гэд ботхоор гайхалтай. Өнөөдөр тэгээд бид нарт энэ ээжийн бүвэн дуу гэдэг зүрхэнд мөнхөрсөн аялгыг бэлгэлсэн байна. Тий. Үнэхээр гайхалтай. Мөнх чулуун дуучны дуулсан яг энэ хөг аялгау хөг хшээр бидний үеийнхний зүрхэнд мөнхөрсөн энэ аялгыг манай отхон чимэг маань яаж сэргээсэн бэ? Тий. Отхон чимэг бас их өрмөц дуулсан байна. Шинээр одоо бүтээж гаргаж ирэхийг их зорьсон байна л гэж ингэж ойлгож байна. Илүү гин ой тодорхойлжтэй. Яг тийм эмхтэй хүүхдийн сэтгүүгээр ингэж одоо тэгэж яг автуулдаг дуу. Тэг би яг өөрөө бас яг энийг туулсан учраас тэр нөгөө их шиг хайрлсан гэдэг үг рүү ингээл өөрөө ирэхгүй яваал орцсон. Яг л тийм энэ ээжийн бүвэн дуу гэдэг энэ зүрхэнд мөнхөрсөн аялгын дотор л миний тэр шүлэг байж гарч ирсэн. Тэгэхээр отхон чимэг бол яг таны тэр сайн хэлж байгаа их гоё байна. Илүү гинэн. Нэг эмхтэй хүүхэд гэж бодоод байна. Илүү их тийм одоо нялх багийн тийм сэвлэг дайхны үнэртэй хамт ихшгэлж байгаа дуу хоолой ашигла сонсож байна. Миний хувьд л бас тийм отхон чимгийн дуусан. Сайхан дуусан байна. Их өвөрмөц сонсогдлоо. Эчин цагаан уян
миний дуулах дуу ээж юм уу үрдэгүүе аялсан миний хайртай чи усан уурал болсооч намайг эсээр суугаа ээж юм уу сүнгийн давагт орч шүү дээ. Тий. Ээж минь гэдэг энэ цахан дуу одоо манай Бацөхгүй. Зундын Бацөх. Төв аймгийн Бацөх, Зундын Бацөх, Халдсан Бацөх гэл манай хөгжмийнхэн ярандаа үнэхээр одоо Монгол дууны утга уянгийн том оргилуудын нэг. Монголын утга уянг бол энэ Бацөх гэдэг тэр зүрх сэтгэл, тэр оюун санаанаас л ундарч байсан да. Ундарч байсан. Ер нь халгиж байсан. Цалгиж байсан. Нөгөө лооцонд хүртэл хэлсэн хүн шүү дээ. Өөрөө бас тийм бас нээлттэй. Сайхан залуучууд бас их сайн. Хүний залуу хүнийг бас их дэмжин, урам өгнө. Чихтэйхэн тийм сайхан хүн байж үлээ манай уцөх. Ер нь ярээн ботглоор энэ сайхан бүтээлүүдэд хандах хандлага зүрхэн мөхөрсөн аялагнуудыг сэргээн дуулж байгаа дуучид ялж байгаа бидний хувьд ч гэсэн яста хэр буртаг өчүүхэн ч хөргөхгүй нүдлэн хамгаалахаар ийм сайхан бүтээлүүдийг бичиж үлдээнэ гэдэг хувь тавилан шүү. Тий, тэгэл одоо адуучны ямар алтан шар зам төргээл ингээд ярих юм бол гайхмаараа малчин заяа. Малчин заяа. Тав эрдэн цэнгэл найрын дуу тоолоод барахгүй дээ одоо Бацөхгүй бол ямар л сэдвэр бол ямар сэдвэр хийж ирсэн. Өөрөө бас энэ үрд уржуун тэр бол шав. Багшийн дээд сургуульд бас суралцж байсан. Хожуу нь бас хэсэг хугацаанд бас Свердловскийн консерваторт бас сурч байсан гэж өөрөө ярьдаг байсан. Энэ дууны шүлгийг өгсөн давагт уржуун бол өөрөө дуучин байсан хүн. Тийш тийш тий. Мөр одоо төмөр замын соёлын ордны сайн дурын уран сайхан жиж байгаа. Дараа нь бол одоо чиртэ гурван толгой дүүрийн балганд дуулж авсан гэдэг. Тэг. Гаднаас нь харахад юм гоё. Одоо 90-р оны их үеэр давагдаржгаа явж байхад харахлаар зэрэг гоё бүрээд гуталтай
улаан өрөн дээлтэй сурам сайхан сурам бүс орооччихсан ийм гоё гизгтэй. Тэгээд нэг сэхэтэн шинжээр намилсан гизгтэй. Тэгээд нэг сэхэтэн шинжээр нүдний шил тавьсан гоё хөнгөнж ярддаг. Хин ч юм халтхааргүй. Гоё цэгсэн ихэмсэг тийм гоё бардам хүн. Тэгээ энэ хүний бичсэн шүлэг болгон бараг дуу болсон баг. Бичсэн бүхэн нь аялгуутай их шигтэй. Бас л маш энгийн үгээр шүлгүүдээ өчтдөг. 1967 онд бол Октябрийн баярын 50 жилийн ойд зориулсан уралдаанд тэр залуусаа дуулаад явъя гэдэг шүлэг төрүүлснээр бол энэ утга зохиол яруу найргийн замналд бол ерөөсө цоцолтгүйгээр орсон байгаа. За дуундаа жаргалтай дэлхий, хүч дэлхий амглан байг. Гэхдээ одоо бичсэн бүх дуунууд одоо ярих юм байхгүй те. Давуу дуржгоог ингээд харахад бол энэ дуучин байсан хүн гэж бол харагдахгүй бичгийн хүн шүү дээ. Бичгийн хүн. Бичлэн ч үнэн дуулдггүй байсан. Тэгээ дуулдггүй байсан хүн ингэж дууны шүлгийг ингэж бичдэг юм шүү дээ. Одоо ерөөсөө гол тайлал нь дууны шүлгийн хаан болсон гол тайлал их шиг мэдрэхгүй. Ерөөсөө л тэр. Аялгуун дотор оршихгүй. Тий. Тэгээд их шиг аялгуун дотор оршисныхоо хэрээр тэр мэдрэмжээ ямар ч өөс өгөөгөр болохгүй юм байна гэж ингэж харав. Дууны шүлгийн хаан гэдэг энэ цолыг бол андуурч өгөөгүй. Андуурч өгөөгүй. Онож өгсөн ийм сайхан цол. Энэ хоёр хүний бичсэн Ээж минь гэдэг дууг 1975 онд агуу дуучин Адар Сүрэн Монголын радиогийн Алтан фондод дуулан бичүүлсэн бол өдгөө Завхан аймгийн хөгжим жүжигний театрын гоцлол дуучин соёлын тэргүүний ажилтан сутай шинчлэн сэргээж дуулсан байна. Эхлээд хоёулаа дуугаа сонсъё. Сайхан дуулж тийм ээ. Энэ завхан маягийн дуул гэж хэлэх үү? Бараг одоо завханы школ гэчмээр юм биш үү? Тэ. Адар Сүрэнгуй маань бол Завхан аймгийн Алдархан сумын харьяатай. За Сутаа дуучин Завхан аймгийн Дөрвөлжин сум Хэл залгаа сумын хоёр хүн байна. Бас их сайхан юм байна. Энэ хүн чинь сайхан дуулах бүтээлийг сайн хийх эндээс гадна нэг ихэн байх хэвээр нэг хүн байх хэвээр чанар л та тэр их хэрэгтэй өнөө цагт өөр өөрөөр манай сутаа энэ дээр энэ Адар Сүрэнгуйг өөр одоо тэгж бүр бодогдуулах юм байлгах байлгах хайрлаж хүндэлж тэр дуу хоолойг ингэж зөвхөн мөнхөрт хүргэж өгсөн тэр дуу хоолойг тэр чигт нь үлдээж сануулах гэсэн шиг тэгч дуулсан байна да. Адилхан дуулах гэдэгтэй биш. Энэ дэр бол илүү их тийм сэтгэл зүрх, тийм хайр, итгэл хүндлэлийг шингээж энэ бүтээл танд хандж хандсан болов гэж ингэж бодогдчихэ. Тэгээд энд зориуд нь судаада баяр хүргье аа. Үзэгчдийнхээ өмнөөс бүр энэ Тогор сута маань Завхан аймгийн Банны нэрэмжит хөгжим жүжигний театрт болов
дуучин нар ажиллаж байж байгаа. Соёлын төрөний ажилтан цолтой ийм дуучин. Зохнаасаа зорж орж ирж шин нэвтрүүлгийн зочноор оролцсон ба штэ. Үнний мандэр нээж мэлээ хоо амттай арим цагаас үгэрээ адагхан зүрхийг минь ашид амьдаа амьшигээ хайрдан байж усгүн хоо үсдий мандэр сайхан дурсамж, сайхан дуугаар хөглөгдсөн, зүрхэнд мөхөрсөн аялгау маань үргэлжилж байна. Одоо ээждээ яарсан сэтгэл гэдэг дууны тухай бид ярилцах болно. Яруу найрагч Батаршихийн үг, пехотын аялгау, ээждээ яарсан сэтгэл. Нутгийн цэнхэр ууланд нь униар будан хөшиглөж байгаадаа нуурын шууд бусаад нисэхэд ухаан тээж минь өмөрх видэ гэд. Бас л аялгуутайгаа цог та охны сэтгэлд хэшиглэж байгаа бах. Сэтгэлийн сенсрэл ээждээ яарсан сэтгэлийг яг намрын нэг тийм оройхон, намр оройхны салхи шиг эсвэл хавар иштийн униар шиг хөвсөлзүүлэн хэрхлүүлдэг юм л тоо. Энэ дууг Монгол улсын ардын жүжигчин Чингис хаан хамтлагийн ахлагч Жаргал сайхан 1996 онд анх дуулж Монголын радиод бичүүлснээсээ хойш өдгөө үртэл Монголын ард түмний сэтгэл зүрхийг сэнсрүүлэн, хайлуулан, уйруулан буулгацсаар байгаа. Энэ сайхан дууны тухай одоо бид ярилцах гэж байна. Дууны шүлэгч хөгжмийн зохиолч хоёр та яг хоёулантаа нэг ойр. Манай Батурших бол надаас эднээс бол насаар хол зөрүүтэй ах хүн. Гэхдээ одоо залуучууд та бидний манай ангийнхан та коллежд байхад 90-ад он ойр. Манай багш нартай бүтээл хийдэг. Тэгээд олон сайхан бүтээлтэй манай Оршихо цас гэдэг. Одоо төрөөний хэлдэг сайн сумын мөнхө төгчтэй нэрлж одоо цас гэж. Бороо гэдэг дууных нь хариу болго цас гэдэг. Цас гэж. Дуу хийж байсан. Аузаг хайр хан уул минь гэдэг дууных нь гэрч. Тий. Эсвэл нөгөө сэрүү намрын үдээ сэтгэлийн хөг яг энэ басгач юу? Тий, болдог. Та одоо хамтарч хийсэн. Манай Батуршийн бас дуу шүү дээ. Шүлэгэн. Эсвэл одоо энэ хоёр ахтай хамтраад тэр шууд уцах намар гэх тухайн үеийн Улаанбаатар телевизийн баг телевизийн анхны хувийн телевизийн анхны кино ах. Кино ах тий. Шууд уцах намар гэдэг кинон дээр хайр сэтгэлийн халуун элчин энэ дууны шүлгээс ахуулсан гэдэг. 75-2 ч гэсэн Батуршихтаа бас нийлж дуу хийгээ бат тогтох бид гурав.
их мэтл ийм сайхан түүх нь батарчхны аргач бидний дунд байна. Тэгэд энэ дундаас одоо бас гайхалтай сайхан бүтээлний нээжтэй яарсан сэтгэл сэтгэл минь яарх нь нээжээ зөөдлөх юм санчих буурал ээж минь байн байн санагдах юм даа гэдэг. Энэ эхлээд бол жаргал сайханд бол нэг дахилтгүй ирээд тэгээд манай жагаахч нь бол өөрөө юу шүү дээ шүлэгч нь манай цохолч дэвлийн гişүн шүү тий тэгээд өөрөө шүлгээ өөрөө аяа хийн өөрөө дуулна тэгээд энэ дахилтын нь бол Чингис жага битсэн байлээ тэгээд энэ сайхан бүтээл маань бол зүрхэнд мөнхөрсөн аялгау болж өнөөдөр ихшгэлж байна. Бихот хөгжмийн цохолч бол дууны урлагт маш том байр суурийг эзэлдэг уран бүтээлч тий яалтч тэгвэл их хурсын илэрлээс бол нартлаг хорвоод жаргах вий гэж. Ээжийн тухай маш олон дуу үлдсэн. Ээжийн дуугаараа бол ер нь тэргүүлэх бах. Ингийн тэмээний дуу хүн албатай ээж гэж. Ер нь бидсэн дуу бүхэн тийм амьдэрдэг. 2000-ад дуутай юм гэдэг шүү дээ. Манай фяхиг. Бид нар яаж сайн тэмдлүүд вэ гэхээр Бихот Махсар Чао гэдэг хоёр хөгжмийн зохиолч 90 онд намайг Багшин сургуулийн хөгжмийн ангид орж ирж байхад зөрөөд Ээжингийн консерваторт хятад суралцахаар явчихсан цаг. Тэр. Ер нь их өвөрмц хүндээ 2000 дуу хийсэн л гээд байна. Тэгээд ер нь 2000 дуу хийсэн ихтгтээ хинч марахгүй байна. Тэгвэл 2000 дуу хийсэн уран бүтээлч бол олон байдгийг байдгүй гэж магадгүй лээ. 2000 дуу хийчээд хоорондоо нэг хүний бүтээл гэж мэддэхгүйгээр давтагдашгүй хийнэ гэдэг бол хавьяас суув илэхтэй хүний л одоо илэрхийлэл шүү дээ. Хамгийн манай Бихот хөгжмийн зохиолч төр бол бахархах юм аа нэг юм яриад татдах нь бол яригдах хэрэгтэй байх гэж би ойлгож байна. Дуунууд нь бол ер нь давтагдахгүй дээ. За ингээд энэ гайхамшигтай уран бүтээлчийн ээжтэй ярсан сэтгэл дууг хэдүүлээ сонсцгоо. Энэ бол Батаршхийн шүлэг Бихотын аялгау ээжтэй ярсан сэтгэл гэдэг энэ зүрхэнд мөнхөрсөн аялгауг ардын жүжигчин Чингис хаан хамтлагийн ахлагч Жаргал сайхны дуулснаар одоо Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Сансрын сэргэн дуулснаар сонсцгоё. Нотгийн цэнхэр ууландана Уняр бутон хүшгэлж байгаада Нурийн шумун буцаад нисгэд Ухаан тэжмин уймрэх ви Ярвы цэнхэр хөндидэн Бөнгөн хэру бууч байгаада Цингийн навчис эргэлдэн хийсэхэ Цайлган ээжмэн дарах бидэ Жаргалсайхаа ингээд энэ дуучин одоо үгийг яаж хүний зүрхэнд шивж өгөх вэ гэдгийг мэддэг. Яаж хүнийг асааж өгөх вэ гэдгийг ч мэддэг. Үг ойлгож дуулдаг дуучдын одоо бүр ихтэй гүртэнэ. Тий. Нэр нь ээждээ яарсан сэтгэл мөртлөөс маш хүнд дуулахгүй. Гэт бүр юм. Бүрийн зүрх сэтгэл дотроо одоо ингэж нэвчиж ингэж орж дуулдаг тийм ээ тэр үгийнх нь утга агуулгах ч гэсэн яарад байгаа мөртлөө яарах тусан цаг хугацаа улам өнгөрч өгөхгүй тэр нэг нутгийн цэнхэр ууланд униар бодон хөшөглөхөд тэнд ийм хүн дараад хэлж байгаа гэдэг юм ерөөсөө ээж минь л одоо жиндэж байгаа да даарч байгаа да гэдэг тэр юмыг бүр ингэж сэтгэл дотор хийдэг учраас уулсыг уняар будангаар дараад эхэлчихэ.
Юусо сэтгэлийг бол тэр уйтгар гуниг бичгээ сансан сэтгэлээр нь дарангуулаад эхэлж байгаа. Юусо энэ дууны гол илэрхийлэмж нь бол энэ. Энэ дуучны бол яавч биш болчиход байгаа. Тий, дуучны өөрийнх нь гаргаж байгаа дуу аваагаараа энэ дуулалтаараа үзүүлж байгаа дарамт. Тий. Дарамт. Тэгэд энэ бол бүх юм бол төгс үцтгэлтэй. Жаргал сайхан ардын жишгэн бол яг энэ талаас нь өөрөө нөгөө дахилтын нүртэл өөрөө шүлгийг үүсэж ирсэн гэж штэ. Тэгэхээр яг энэ трактовкийг бол мэдчихсэн. Учраас үйж дуусан. За манай сансрын хувьд бол залуу. Яг сая энэ агаар руу бол ороход бас зай байна. Тэгж бодлоо. Очихгүй юм л да. Яг тэр талаас нь бол зүгээр магадгүй энэ бүтээлийг манай сансарч нь бол одоо манай Монгол Улсын аюулгүй шүү усны эхийн 75 нь маань одоо төрсөн дүү шүү. Оо. Тий. Тэгээд сансрын хувьд бол олон жил бас энэ гадаадад ажиллаж амьдэрч сурч боловсрч ингэж явж исэн зал. Тэгээд магадгүй энэ бүтээлийг одоо дуулахдаа яг өөрийн сэтгэлээр одоо илэрхийлэлээр яг өөрийнхөө зүрх сэтгэлийн хэлээр дуулна гэхээсээ гадна. Магадгүй тэр нөгөө хамт тухайн үед нь гадаадад хамт амьдэрч байсан тэр хүмүүсийнхээ хүсэл сэтгэл тэр хүмүүсийнхээ бас нэг одоо юу гэдэг нь тухайн ахуй орчныхоо сэтгэлгээгээр дуулсан байж магадгүй тэр хүмүүсийнхээ бас найз нөхдийнхөө тэр хүсэлтийг бас одоо тусгаж энэ дуулт руугаа оруулахыг эрмэлсэн болов уу? Тэдний тийм байсан ч гэсэн дууны утга илэрхийлэл гэдэг нь бол одоо яалчгүй одоо чухал л та. Дуулалтын хувьд бол ярих юм байна. Сайхан яаж болох шүү дээ. Ирчтэй, ритмтэй, янз бүрийн байдлаар нэгтгэж болно. Тэр ахуулгыг бас бид нар орхитуулж болохгүй гэдэг талаас нь бас энэ хэл дээр бол эргэж харах байна. Их зохиогчийн гаргаж байгаа сэтгэл хөдлөл хөгжмийн зохиолчийн байрд бичсэн шугам бол зайлшгүй судлагдхууны эхэнд нь байх ёстой гэдэг зүйлийг нэвтрүүлэг болгон дээр дурсан ярьдаг. Энэ маань ч гэсэн энэ удаа бас үргэлжлэлээ.
зууны мандлаа яруу найрагч яв уулангийн үг бацсайхны хөгжим үлэмжийн сайхан хорвоо гэдэг дуугаар цааш үргэлжилж байна. За ардын жүжигчин шарын чимэдцээгийн дуулсан энэ сайхан дуу бол Монголын ард түмний зүрхэнд мөхөрсөн аялгау болон ихшгэлж байгаа үлэмжийн сайхан хорвоод тээж төрүүлсэн болохоор үсэн буурлж игэн үй үйхэн санах юм гээд эхэлдэг энийг хайлган дуу. Чимцээ дуучны дуулсан тэр л хоолой хэшгээр бидний зүрх сэтгэл тоногшиж үлдсэн. Тэр урлагийн аваад сэтгэлтэн бацаахан чимэн зохиолч аав энэ яваа уулангаа хоёр дуу. Нэг нь болохоор ганган нуур. Нөх нь үлэмжийн сайхан хорвоо гээд энэ хоёр шүлгийг болвол яваа уулангаа төөр дээрээс нь олж авч дуу болгож хийж ирсэн. Бүгд энэ үлэмжийн сайхан хорвоо гэдэг энэ дуугаа бол чимцээ дуучныг 91 онд одоо инх мэндийн баяр гэдэг энэ анхныхаа одоо бие даасан тоглолтыг хийх тэр тоглолтод нь зориулж энэ төлөвийг хийж өгчээсэн тухай бас дурсамж байдаг. Бацхайхан хөгжмийн зохиолчийн хувьд бол өөрөө ганг нуурын буюу одоо Скватра аймгийн жахан шаргын тэр одоо нутаг нутагт нутгаас одоо төрж гарсан юм сайхан авьяас бэлгэтэн олон сайхан доонуудын бол бид нар мэднэ. Эндээс бол энэ үлэмжийн сайхан хорвоо дуу бол бас манай авцахан говьятын нэр хүндийг тэр хүний ертөнцийг тэр их шиг ярууслыг нь төлөөлөх хүйц бүтээлүүдийн тоонд зайлшгүйрдэг ийм бүтээл байгаа маа. Ингээд хоёулаа дуугаар харьцуулсан. Тэгээ. Ардын жүжигчин шарын чимэдцээгийн бас л нэг нэрийн хуудас болсон. Олон сайхан ээжийн дуу дуулсан дуулсан дотроос үлэмжийн сайхан хорвоо гэд дуулаад ирэхлээр нь баг хүн бүхний зүрхэн дотроос чимцээ дуучны нулимсгүйсэн хар нүдний мэлмрээ хоолойх нь донж нуглаа намб тэнцэл нэг зангираад байдаг бум бум нулимс амтагддаг энэ сайхан дууг Баян Хонгор аймгийн Хөгжим драмын театраас манай энэ нэвтрүүлэгт сэргээн дуулахаар өргөдсөн соёлын тэргүүний ажилтан дуучин Болор Туяагийн дуулсантай хоёулаа зэрэгцүүлэн сонсъё да. Үлэмжийн сайхан хорвоод нэг юм байна. Олон удаа машин дотор нийтийн автобуснаар FM-ээр сонсоод явж хахад
сайхан ээж таныхаа төрсөн өдөрт зориулаад өнөөдөр тохиож байгаа төрсөн өдөр чинь зориулаад үлэмжийн сайхан хорвоо гэдэг дуугаар аяд ууны мэдчилгээ дэвшүүлж байна. Өөр хүүхдүүд нь та мэн үргэлж мөнхөд сайхан одоо биеге баярлуулж яваа гэдэг ийм мэдчилгээ байдаг байхгүй. Тэгтэр л миний зүрх рүү хатгад. Манай үеийнхний байгаа царай шүү дээ. Тий. Яах вэ гэхээр энэ төрүүн бидний нөгөө ярьсан тэр дууны утга санаа агуулга тийм ээ. Энэ бүхэн одоо тэр сайхан л дуурч байгаа бол тэр бүхэн нэ тэр дуурч байгаа тэр сонсогдож байгаа үзэгдэж байгаа юм амтлагдж байгаагаар нь бүгдийг бид нар бас төсөөлөх гээд байдаг. Тийм давч ухаан яваад байна. Бид юмны мөн чанар руу хэрэгж харахгүй бол юус болдог. Энэ дуу ингээд өнөөдөр бидний хажууд байхгүй байгаа ээжид шүлгийг харалтаа өөрийн цагаан гэгээтэй өртөн залгах ингэрт үлдээд хоцорсон ээжэн байн байн санах юм аа гэдэг. Ерөөсөө тэгээ хөгжмийн зохиолч яг тийм хөгжим хийсэн байхгүй. Тэр үгнээс л хөгжим гарсан. Эргээ дуучин чимэт цайн дуучин бол бас л яг л тэр тэгж дуулсан. Илэрхийллийг л бодож нүдэндээ төлөвстэй дуулдаг дуун шүү дээ. Өвгийн авч аж байгаа хүмүүс энэ бас тэрийг бодов шүү дээ. Дууныхаа мөн чанар, утга санаа, агуулга, өгүүлэмж энэ дууг дуулсны дараа хүн ямар бодол юу үлдэх вэ? Ухаарл үлдэх үлээ гэдгийг бодож эхнээс нь ахуулаад төгсгөлийн хүртэл нэг гол шугам барьж дуулахгүй бол том дууг дууллаа гэдэг нэг өнцөг эсвэл сэргээн дуулж гэн гэдэг нэг өнцөг эсвэл сайхан гоё дуулчихъя да гэдэг нэг өнцгөөс илүүтэйгээр эцсийн бүлэгт нь үлдэж байгаа мэдрэмж хайрлаж байгаа ухаан харж байгаа тэр том харуц юм а гэдгийг нь л их сайн ойлгож байж дуулах хэвээр юм. Тий. Ер нь бид нар дуулахаас ч гадна одоо сонсохтой ч хүртэл хандах хэвээр. Өөрчилж болдог дуу гэж бас байна. Аа орчин цагт бол нэг ингэж дуулах болов бас болно гэж болох юм байна шүү гэж тийм ээ. Аа бүр яг агуулгаараа агуулгынхаа төвчөнд мөн чанараараа өөрчилж болдгоо хөтэл гэж байна. Тэрний нэг нь бол энэ хүлэмжийн сайхан хорво. Энэ дэр хөгжмийн найруулагч алдлаа шүү дээ сая. Тэглээ. Тий. Хүлэмжийн сайхан орчлон гэдэг чинь эцсийн эц энэ шүү гэж илэрхийлж байгаа тэр мэдрэмжийг маш тийм хөнгөн хөнгөлөө тайчхаар тэр хүнд байж ээж үргээ гүйцэтгэхэд байх дээр нь хөнгөлөө тайчхаар олонголчж байгаа. Энэ өөрөө интертеймент зориулсан бүтээл шахгүй. Нөгөө болор туяа хичнээн сайхан дуулав. Хичнээн сайхан дуулаад ард талд нь явж байгаа тэр хөгжмийн найруулж уулгийн одоо шийдлүүд нь өөрөө нөгөө дууных нь үндсэн суур үндс язгуурыг өөрчилчихэж байна л да. Болор туяагийн үед бол сайхан дуулахаар дуучин байна шүү дээ. Сайхан дуулчихаар дуучин. Тэгээд энэ мэтлийн уран бүтээлийн баг бүрдэх хэвэл да. Энэ ч өөрөө нэг бүхэл бүтэн нэг өнцөг рүү нэг цэг рүү ингэж харж чадсан юм. Нэг үндсүүл дээр нэгдэж чадсан. Тийм баг байж ч. Бүтээл сайн болоод байна шүү дээ. Өрөт хачуу зодлоо
өнөөдрийн зүрхэн мөгөрсөн аялал эйжийн тухай дууны сэдвтэй байлаа. Монгол хүн бүхний зүрхэнд байдаг ижээ гэдэг ариун цагаан нэр, их гэдэг амьд бурхан, та бидний эх орон эхэл, их шиг яр бүхнийг, бүвээн дуу бүхнийг бүвээлж өсгсөн бүхнийг хайраар цалгиаж байдаг энэ л сэдвээр олон сайхан зүрхэнд мөхөрсөн аялгаа сонслоо. За, манай үзэгчид бидний өнөөдрийн нэвтрүүлгийг хүлээж авч үзэж байхдаа бодч магадгүй. Ийм ээжийн тухай дуугаар нэвтрүүлэг үлдгээд хүргэлээ гэж байдаг. Тэгэхээр ийм хідэн дуугаар ингээ хязгаарлагдчихж байгаа юм шиг сэтгэл битгий төрөөсөн гэж хүсэж байна. Яагаад гэвэл бидний өмнөх одоо хийж ирсэн бэлтгэж хүргэж ирсэн нэвтрүүлгүүдээр чидээ ээжийн дуу орж ирсэн өнөөдөр ч орж илэн маргааш одоо хийгдэх бүтээлүүдээр дараагийн дугааруудаар орчлох болно. Монгол уран бүтээлчийн сэтгэл зүрхнээс ээжийн дуу өндөрөхгүй байх тавлан байхгүй. Тийм учраас энэ ээжийн дууны их шиг уян бол тасрахгүй маа. Тийм болохоор манай нэвтрүүлгийн сэдв доктор ч гэсэн ээжийн дууны сэдв тасрахгүй нь лавтай юм аа. Эрхэм үзэгчид та бүхэнтэйгээ цуг дараагийн нэвтрүүлгээр дахин уулзтлаа. Баяртай. Таних байж та харна.